Хараа гол туслан дээр ирлээ. Ширээ юм шүү дээ. Аа, Аймар гоё ширээ. гоё ширээ байна уу? Энэ арай өндөрч байна уу юу? Гайгүй байна уу? Гайгүй шүү дээ. Өндөртөхгүй байж наа чи ерөөсөө өндөртөхгүй. Энэ бостон. Энэ хойшоогоо 50 50 энэ хойшоо 50 ажил болоогүй шүү дээ. Толгой хурдан хурдан. Хурдан хурдан хийн дээ. Дах ирээд Энэ хэдийн их онцгой байна да. Бусд нь ч ясаа аваад болж байгаа юм уу? Энэ үед ч гэсэндээ энэ одоо яа дээ шувуу муу үүрэлцэн юм уу? Энэ арай Аа, үүрэлцлээ гэл тэр. Үүрэлцэн байна. Өөр ангаах анаад байж. Тий. Баянга хойч майтын зөв гоё хийсэн дээ. Энэ ингээд битүүлсэн байгаа даа, энийг өөр битүү. Тэгээ энийг бас хөөст. Хөөст нам болгоно эс. Тосол орохгүй. Ажил гээд чимхлүүр ажил дээр уддаг байхгүй юм чи ээж. Тэр уддаг шүү дээ. Том том юмыг бол яг хөө тэгээ эвтэйхэн тавьчих болно. Тэгээд нөгөө засал чимэглэл Барилга дуусгараа тэр жижиг дээрээ суучихсан. Засал чимэглэл гоё бол. За энэ яг хөө болцсон. Мохоо тааруулж чадаагүй. Дажгүй болсон шүү. Энэ жаахан муу. Шүрүп үү? Аа, ганц нэг дээрээс бас ганц нэг харагдах. Эднийг тасдахын тастаад бас янзлаа шүү дээ аваа. За Дархан хотоос гараад Хараа гол зуслан дээрээ ирлээ. За манай гэр бүл хүүхдийн зуслан маань за ажлын хувьд бол 50% ажилтай гүйцэтгэлтэй яваа. За одоо ерөнхийдөө нэг сарвч, за тэгээ хүүхдийн хөөрхөн хөөрхөн жижигвтер тоглоомууд, за усан сангаа гоёлох, за хүүхдийн дүүжин дааз ингээд тиймэрхүү ажлууд үлдсэн байгаа. За ирж байгаа зочид гийчид, за амрахаар ирсэн гэр бүлийн хүмүүсийг ая тухтай байлгах, тухлан саатах нөхцөлийг бас бүрдүүлж хүүхдүүдийг маш хөгжилтэй, зугаатай тийм сайхан байх нөхцөлийг бүрдүүлэхийг хичээж ажиллаж байгаа. За тэгээ хүүхдийн зусландаа та бүхэн маань 6 сарын 2-ноос гэр бүл хүүхдийн зусландаа хүмүүсээ хүлээж авна гэж бодож байна. За тэгээ өнөөдрөөс ер нь жоохон бичлэгээ жоохон багасгая гэж бодож байгаа. Жоохон ажилдаа шамдан оръё нэгдүгээрт. Хоёрдугаарт болохоор бичлэг хийх болохоор бас ажлаа жоохон хойш тавиад ажил бас чалгардаад байдаг. Уул нь та бүхэндээ сэтгэл гаргаад ингээд ажил хөдөлмөрийн бичлэг, за гэр бүлийн сайхан халуун дулаан уур амьсгал, энерги ийм сайхан зүйлүүдийг бас түмэнд түгээж ажил хөдөлмөрийн бичлэгийг бас оруулж байя гээд зөв энергитэй зөв бичлэгээ оруулж контент болгон үзүүлж байя гэж боддог боловч за та бүхэн маань 100 100 мянгаараа үздэг боловч ерөөсөө лайк шеэр хийдэггүй. За фоллоу ерөөсөө дардаггүй. Тийм учраас одоо сүүлийн үед одоо ингэж олон бичлэг хийж байгаа нь бас нэг бодлын одоо хүмүүс жоохон залхуутай санагддсан болов бас өөрт бас нэлээн бас сэтгэл гаргаад бас ажлынхаа зав чөлөөгөөр ингэж хийж байгаа учраас маш их ачаалалтай байгаад байдаг. Тийм учраас сүүлийн үед одоо бичлэгээ багасгая гэж бодлоо. Тэгээ та бүхэн маань цөөхөн цөөхөн ч гэсэн бас чанартай тэгээ гол гол үйл явдлуудыг харуулсан тийм контент бичлэгүүд оруулъя гэж бодож байна. За тэгээ та бүхэн маань манай гэр бүл хүүхдийн зусланд маань ирж тухлан саатаж за Монгол зоог шүүстэй тараг сүү за хүүхдүүдэд өрөм мөрөм боорцог гэж сайхан сайхан Монгол яг эко сайхан Монголынхон бүтээгдэхүүнүүдийг бас хэрэглүүлээрэй гэж хүсэж байна. За тэгээ аав ээжтэй маань бас муушиг тоглож болох байх гэж бодож байна. Аав ээж маань сайхан муушиг тоглох дуртай. За аав маань бол за муушиг тоглоно, бильярд тоглоно, теннис тоглоно, шатар тоглоно. За ер нь тоглохгүй наадахгүй тоглоом гэж байхгүй. Залуу байхдаа сайхан бүх барилддаг хүн байлаа. За юу волейбол тоглодог хүн байлаа. Маш спортлог сайхан хүн байдаг. За аавтай маань за залуучууд нь сайхан шатар тоглож бас сууж болно. За тэгээ бас нэг дөрвөн хантай жижигхэн гэр бас босгож барьж тавья гэж бодож байгаа. За тэрийгээ бариад за дотор нь сайхан эсгийг тавьж байгаад шагаагаа асгаад за хуучны эдэл буюу домб за уур нүдүр гэх зэрэг юмнуудыг тавиад хүүхдүүдэд одоо ингэж өвөг дээдс нь ийм гэрт амьдраад одоо ийм ийм эд зүйлийг хэрэглэж байлаа. За ингээд монголчууд хүүхдүүдэд шагаан наадгаагаар тоглуулж одоо өсгөдөг байсан байна гэх зэрэг ийм ийм ойлголтуудыг өгж одоо түүх соёлоо за ёс заншлаа бас Монгол идээ шүүсээ ингээд танилцуулаад хүүхдүүдэд бас Монголынхаа түүхийг бага зэрэг ч гэсэн бас ойлгуулж явъя гэдэг ухааныг бас шингээж байгаа билээ. Ноднин урснангийн хөгшин өвөрснүүд авч шít. Та явах гэсэн. Эмээ их сериозный эмээ байна гэж. Юм юм руу ордог, хувьсах чадвар өндөртэй аа. Ичээ. Юм юм хийлээ ш дээрээс. Өдөгөр чивээ наарлах суусан ховсон болохоос бус хараваар ажлыг бол бүгдийг хийсэн. Барилгаач байсан. Үйлчилгээ явуулаач болсон, малаа ч маллаж өсгсөн. Ярих юм. Ажил хийснээр хүн мууддаггүй гэж. Тийм дээ тэгээд Бурхан тэнгэрийн мөчөө ирээдүйдээ гэсэн явж байгаа юм. Байгаль дэлхий дээр зөөлөн зөөлөж усар ихмээр санагдаж байгаа шүү дээ. Хайрлаад гамнаад. Хайрлаад хаашаа л гарна хорвоо дэлхийг харна. За энэ авь юм байна. Талыг болоогүй эхнээс нь Нэг талаас нь л үзэж байна. За эндээс хайраа. Бас хүний Малтуур залтуур олоод авсан. Жоохон хөөрхөн баг. Бэмби байсан бол наадах чирнэ дээ. Энийг одоо амигаар чирвэл. Тэг амигаар чирвэл. Миний охин өөрөө ч хийд. Оо энд мэнд хогоо огоолчихсан яаж. Тэгээ энэ чинь түр ач нэг юу руу. Хогийн цэг рүү. Аа тий. Хоёр тийш байгаа. Гайгүй хүнд гайгүй. Одоо нааш араамтайгаа. Тогтноо тогтно. Одоо ингээд ингээд сууж явах цаг юм. Юм бол ингээд жаргаж байгаа юм хийгээд бол энэ хог мог их ажил их. Зөндөө зөндөө. Зөндөө байна. Тэвүн ямар юм байна? Өнөөдөр яваад чи ийм юм талах унахгүй юм бэ? Унах. Юу гэдэг юм бэ өө? Юу? Аа, скүүч. Одоо юу хэрэгтэй? Хой. Соус хэрэгтэй. За юу гэдэг байна? Соус байна. Энэ хөдөө юм шиг. Соус. За цагаан гэнэ аваа. Зүгээр Зүгээр байхгүй аргал түгээс аа. Аргал түгжээж За шүүм хөөрүүлэхэд энэ хамгийн гоё. Хамгийн гоё төл шүү. Төл шүү шүү дээ. За. Тэгээд л ганц нэгээ галдаа хийчихэл өрмөө загсаагаа. Аа яа. Янз. Бэлтгэлээ хийж. Тийм бай. Өрмөө аргалын цогон дээр өрмөө загсаана гэж имээ тэгээд. Тэгдэн шүү дээ. Угаасаа тэгдэн шүү дээ. Аргал чинь сүүн чинь таардаг мод ч олдог дээ. Тэгээд хийдэг байлээ цагийн зай. Тэгж ээж нөгөө өрмөний гарц нь сайн гардаг тийм ээ ээж. Хураагддаг. А гал муутай байх юм бол хураахгүй л та. Аа нэг бодсон да хүрээ. Би л хар өглөөгөр босоод хар ямар тийм мэдгүй ш. Гөөмэ Онцгой хэдэн сайхан хүү байлаа. Түлшинд энэ хохиотой хүн гадуур юм битээ дээрээс болж. Энэ Мороор норч багтагаа түүхэд хийчихээр сав олдохгүй. Яваад түүхэхээр чадан дардаад. Хойшиг нь сайхан богинолоод хийгээд. Хойш чинь нуруу нь харуулаа ичиж одоо хэрэглэх. А тэгээд хэрэглэн түр аргалаа хийчихгүй гэж л авчихсан. Тэр хөөрхөн божиг юм тэнд одоо болохгүй.